Шоколадны хамгаалалт. Өнөөдөр тоглоход цаг агаар үнэхээр тохиромжтой юм, тийм ээ? Тийм ээ, эхэллээ шүү. За, бэлэн үү? Аа, шийдлээ шүү. Юу вэ? Бөмбөг ханд аваад явчихлаа штэ өөй. Очоод авч чадахгүй. Одоо тэгээд яах юм бэ? Уучлаарай. Гэхдээ энэ юун хааны юм бол? Энэний цаана юу байгааг би мэднэ. Манай аав надад хэлсэн. Маш том мангасууд байгаа гэж хэлсэн. Тэдний дайралтаас хамгаалах гээд ийм өндөр ханыг барьсан гэж хэлсэн. Нээрээ юу? Үгүй ээ, би талх түүбээс үзсэн. Цас мөсөөр хучигдсан мөсөн хаант улс байдаг болохоор орох юм бол шууд л хөлдчихдөг гэсэн. Их хүйтэн байх даа. За, ханны талаар ярихаа болиод явж хөл бөмбөгөө тоглоё. За, тэгье. Би ирлээ. Ирчихэв үү? Хурдхан хоолоо идээрэй. Ээжээ. Гэхдээ манай толгонд яагаад тэр том хамгаалтын хана байдаг юм бол оо? Хана аа? Яагаад гэнэт тэрийг сонирхов? Хүүхдүүдийн хэлж байгаагаар бол хананы цаана аварга мангас байгаа. Мөсөн хаант улс байдаг гээд байх юм. Чи даалгавраа хийж дууссан уу? Дэмий юманд анхаарал тавиад байлгүй. Хурдхан оройн хоолоо ид. Ойлголоо. Хананы цаана яг юу байдаг юм бол оо? Миний хөө. За, эмээ. Даалгавраа хийх гээд ядарч байна уу? Энийг идчихээд хий. Миний эмээ хамгийн шилдэг нь. Эмээ. Гэхдээ та хамгаалтын хананы цаана юу байдгийг мэдэх үү? Мэдэлгүй яах вэ? Эмээ дээр үед тэр хананы цаана амьдардаг байлаа. Нээрээ юу? Тийм ээ. Тэр үед цагаан шоколад, хар шоколаднууд нэг дор хамт амьдардаг байсан юм. Сует бүсгүй, сует залуу хоёр шоколадыг цагаан шоколад болтол бие биенээ хайрлах уу? Тийм ээ. Тэгвэл та хоёрын гэрлэлтийг тунхаглаж. Багшаа! Хайрт минь. Хайрт минь! А гэрээ. Намайг тавиач. Хайрт минь. Хайрт минь! Хайрт минь. Хайрт минь. Тэгээд л нөхрөөсөө салсан юм даа. Хөөх, нээрээ юу? Бүгд өнгөрсөн зүйл. Гэхдээ л үхэхээс өмнө нөхрөө дахиад нэг харвал сайхан л байна. Эмээ, ханыг нураачих юм бол өвөөтэй дахиад уулзаж чадах юм биш үү? Тэр ч тийм л дээ. Би тэр ханыг нураагаад өгнө. Чи юу? Би ханыг нураагаад бусад шоколаднуудыг ч гэсэн гэр бүл найз нөхөдтэй нь уулзуулна. Тэгж болох юм уу? Миний зуулзагч мундаг шүү. Би энэ ханыг нурааж байж сална даа. Ой, чи юу хийгээд байгаа юм бэ? Юу ч биш ээ. Чи арай энэ ханыг нураах гээд байгаа юм биш үсттэй? Тийм ээ. Мангасууд дайраад ирвэл яах болж байна? Үгүй дээ. Мангас энэ тэр байхгүй. Энэ хананы цаана шоколаднууд амьдарч байгаа гэж манай эмээ хэлсэн. Юу? Манай өвөө ч гэсэн энд байгаа. Энэ ханаас болоод л уулзаж чадахгүй байгаа. Хөөх, нээрээ тийм гэж үү? Тэгвэл бид нар ч гэсэн ханыг нураахад чинь туслая. Үнэн үү? Аа. Яаж ч нүдэд нэмэр алга. Энэ хана чинь хэтэрхий батуг болохоор хөдлөгчгүй юм байж тээ. Харин тийм ээ. Одоо гэртээ харья. Тэгье, бүр ядарчлаа. Хөөх! Хүлээгээрэй. Энийг хар даа. Гоц ухаант үс чинь ноён талх гэнэ? Би энэ хүнийг зурагтаар харсан байх аа. Тийм ээ. Энэ хүнтэй холбогдоод үзэцгээе. Өглөөний мэнд. Захирлаа. Захиа ирсэн. Ямар захиа вэ? Өө, шоколад тосгоноос ирсэн байна. Энэ хамгаалалтын ханыг нураагаад өгөөв. Аа, ус засах гэж завгүй байхад чинь яаж тийшээ явах юм бэ? Шоколад тосгон уу? Хөгжилтэй байх даа. Одоо ч шоколад бараг алт шиг л үнэтэй болж байхад ажилтан туслаад шоколад олоод ирэв. Юу? Шоколад алт шиг үнэтэй болсон? Сүү, хурдан ачаагаа бэлд. Мэдлээ. Э. Одоо хүртэл хана нураах гэж л үзээд байна уу? Одоо зүгээр л бууж өгөө. Үгүй, энэ ханыг нурааж эмээгийнхээ мөрөөдлийг заавал биелүүлнэ. Найзуудаа, энийг хараач, ноён талх ирж байх шиг байна. Юу? Тэр үс чинь яаж манай тосгонд ирэх юм бэ? Тийм ээ. Тэгээд ч энд онгоцны буудал байхгүй. Амь авраарай! Ноён талхаа энд байна. Энэ шоколад тосгон бололтой. Энийг аваад өгөөч. Тэгэхээр энэ ханыг нураагаад өгөө гэж. Тийм ээ. Жодуугаар ханыг нураах гэж үзсэн ч нэмэр алга байна уу? Их хатуу хана байгаа юм хэмээ. 5 см орчим зузаантай юм шиг байна. Талхнуудын хүчээр бол яагаад ч нурааж чадахгүй байна. Тэр хара л даа. Энэ ханыг нурааж чадахгүй гээд байхад та. Ноён талх ч гэсэн чадахгүй байх уу? Гэхдээ нэг арга байна. Нурааж чадахгүй бол байхгүй болгочиход болно. Байхгүй болгоно. Надад нэг арга байгаа болохоор тосгоны бүх иргэдийг дуудаад ир. Аа? Юу болсон юм бол? Юу болсон бэ? Ханны хажууд цуглаарай л гэсэн. Анхаараарай. Би энэ бяцхан шоколадны гуйлтаар энэ тосгонд ирсэн үсчин ноён талх байна. Ноён талх гэхээр нөгөө алдартай үсчин биш үү? Харин тийм, манай тосгонд юу хийх гэж ирсэн юм бол? Хөөе, манай хүн яагаад тэнд байгаа юм бол оо? Энэ ханны цаана та бүхний гэр бүл болон найзууд амьдардаг гэж сонссон. Энэ ханыг байхгүй болгоод эргээд уулзалтахыг хүсэхгүй байна уу? Уулзахыг хүсвэл яах вэ? Гэвч ийм том ханыг яаж байхгүй болгох юм? Үгүй ээ, нэг арга байгаа. Тэр бол энэ. Аваарай. Юу вэ? Бийр байх юм. Энүүгээр яа гэж байгаа юм бэ? Энэ бийрээр та бүхэн хүслээ шингээж энэ ханан дээр бичвэл хана байхгүй болох болно. Хана байхгүй болно. Шал утгагүй юм. Миний үгэнд итгээд ханан дээр бичээд үз. Эмээ хамт бичицгээе. Тэгээ хүн минь. Ээж тусал даа. Аав бид ч гэсэн өвөөтэй уулзаж чаднаа. Ямар ч байсан бичээд үзье. Тийм ээ, ямар алдаад байх юм байх биш. За илүү хурдан эхлээрэй. Ингээд. Ингээд бичихээр өвгөнтэйгөө уулзаж чадах юм уу? Тийм ээ. Аха. Төлөвлөсөн ёсоор болчихлоо. Гэхдээ ноён талх аа хана хэзээ байхгүй болох юм бэ? Ханыг дүүртэл биччихлээ шүү дээ. Эмээ түр зуур хүлээгээрэй. 9 8 7 6 5 4 3 2 1. Мөр. Өдөржин талх хийгээд хамаг бие хөшчихөл байна. Ой, энэ хаалт яагаад ийм болчихов? Солих цаг нь болж дээ. Тэр хар даа хана дээшээ өргөгдөж байна. Ноён Ноён талхны цөп байна. Цагаан шоколаднууд байна. Үнэхээр дахиад уулзах өдөр ирдэг юм байж. Миний хүү. Хонгор минь. Хайрт минь. Сайн сууч юу? Ямар их Сайн шүү. Манай өвгөн хаана байна? Хөгшөөн. Бурхан минь, өвгөн минь сансан шүү. Дахиад уулзахгүй л гэж бодлоо. Захирал аа. Шоколаднууд дахиад уулзчихлаа шүү дээ. Сайн үйл хийгээд сэтгэл санаа сайхан байна. Харин тийм ээ. Хаалтаа сольдог юм уу? Хар шоколад, цагаан шоколад нэг газар цуглжахаар харахад сайхан юм. Энэ хаалт одоо хэрэггүй юм байна. Гүнж бяслаг 2. Бясалгаа тоглоомондоо чи нэгдүгээрт юм аа. Хөөе, хэн ч иймэрхүү тоглож чадна штэ. Үгүй ээ, одоогоор би чам шиг ийм сайн тоглодог нарийн боов хараагүй юм байна. Би харийн боов биш штэ. Бяслаг найзаа. Суу, хоцормооргүй л бай шүү. Үдэшлэг удахгүй эхэллээ. Явцгаая. Мэдлээ ноён талхаа. Үдэшлэг ээ? Та нар ямар үдэшлэгт явах гэж байгаа? Өнөө орой гүнж төрсөн өдрийн үдэшлэг хийж байгаа. Бясалгаа хамт явмаар байна уу? Тийм ээ, явмаар байна. Ингээд би иймэрхүү тоглоомд үнэхээр муу юм аа. Бас хэн бэ? Эрхэм дээдс ээ, бид орж болох уу? Ороо. Эрхэм дээдс ээ, таны онцгой өдрийг тэмдэглэх гээд нарийн боовнууд доор цуглчихсан байна. Миний бие тааруу байна. Халуурч байх шиг байна. Бас хань алга өнөө орой би чадахгүй юм шиг байна. Гэхдээ эрхэм дээдс ээ, та ядаж олон нийтийн өмнө гарч мэндлэхгүй хэрэг. Улам тардаад байна. Миний гэдэс гар утасны хямдхан тоглоом шиг дуугараад байгааг сонсохгүй байна уу? Гуй би ганцаараа зовъё. За эрхэм дээдс ээ. Одоо тоглоно. Тэнгэр минь тоглоомын донг нь анзаараагүй гэж бодсон юм байх та. Манай Вантус яанда. Энэ өдөр ч гүнжийн төрсөн өдөр сайхан болж байна шүү. Хоол нь амттай юм аа. Нээрээ амттай юм. Зочдоос уучлалт хүсье. Гүнж өнөө орой гарч ирч чадахгүй боллоо. Бүгдээрээ сайхан баярлаарай. Энэ төрсөн өдрийн үдэшлэгийг гүнжид цараасан шүү дээ. Өвдсөн болов? За сүү боломж гарлаа. Өнөө орой яах гэж ирсэн санаж байгаа биз? Тийм ээ. Үсчний газраас сурталчлах гэж ирсэн билээ. Урагшаа! Хөдлөх цаг боллоо. Сүү, хүлээж бай. Ганцаараа минь орхиод явж байгаа юм уу? Би ноён талханд туслаад юм. Удахгүй эргээд ирнэ. Аа, юу? Шударга бус байна. Хэн ч танихгүй үдэшлэгэн дээр би юу хийх болж байна? Ядаж миний тоглоом байгаа юм байна. Тэнгэр минь утасгүй интернет их муу юм байна шүү дээ. Аа? Дээд давхарт сүлжээ сайн барих ёстой доо. Аа? Олчихлоо. Энд интернет сайн орж байна. Ингээд үсрэд үсрэд эрэг эрэг үсрэд. Бас хожигдчихлоо. Ямар хэцүү юм бэ? Төгсгөлд нь зүүн тийшээ эргэж болохгүй. Тэнгэр минь чи намайг хэр удаан зогсоож байгаа юм? Бүдүүлэг амьтан. Хөөй, бүдүүлэг байх гээгүй юм шүү. Хуруунууд чинь муу тоглож байгаа нь миний буруу биш шүү дээ. Нэгдүгээр үеийг ч давж чадахгүй хэн байсан? Яаж тоглодгийг харуулад өгье. Юу хийгээд байна? Гайхалтай. Би энэ үеийг хэзээ ч давж чадахгүй байсан. Нэгдүгээр үе их амархан шүү дээ. Яаж ийм сайн тоглодог юм бол оо? Ямар булчинлаг юм бэ? Дандаа тоглодог байх та. Анхаарлаа бүрэн төвлөрүүлж байна. Бас их ухаантай байх та. Аа, ухаантай чадвартай төгс эр хүн. Болчихлоо. 10 дугаар үе хүрчихсэн шүү. Юу? Аль хэдийн 10 дугаар үе юу? Ноён Бясалгаа чи ёстой мундаг юм аа. Аа? Цаг хэд болчихсон юм бэ? 6 цаг болчихсон юм уу? Би явахгүй болохгүй. Хүлээж бай. Энэ хурдан хаачих гэж байгаа юм бэ? Өнөө орой шинэ донот цагдаа гарч байгаа. Яасан ч үзэхгүй өнгөрч болохгүй гээд байна. Битгий яваач. Бясалгаа. Яг надтай адилхан донот цагдаа дуртай юм байна. Төгс залуу. Тэнгэр минь 10 дугаар үеийг би хэзээ ч давахгүй юм байна. Энэ үеийг давахад Бяцлаг надад тусалж чадах байсан даа. Аа, даанч би хаана амьдардгийг мэдэхгүй, утасны дугаарыг ч мэдэхгүй яаж ахин уулзах болж байна. Муухай үнэр нь л энд үлдэжээ. Гүнж яасан гэнэ? Нөгөө зүрхийг хулгайлчихсан юм шиг байна. Юу? Миний хүүхдийн зүрхийг хулгайлсан? Хааны удмаас хулгай хийвэл цөлөгдөх юм үхэх ялтай. Үгүй хатагтай. Гүнж үдэшлэг дээр ирсэн нэг бясалган дурлчихсан юм шиг байна. Тэр бясалгыг бодоод өөр юу ч бодохгүй байгаа. Миний охин тэнэг бяслагнаас болж чадвараа алдчихлаа гэж юу? Гүйцээ. Охинтойгоо би өөрөө ярилцах болно. Бяслаг минь хамгийн сайхан бяслаг. Хой. Аа, ээж та яах гэсэн юм? Охин минь би яаж туслах вэ? Ээж нь бүгдийг биелүүлээд өгье. Зүгээр л бяслагтай ахиад уулзмаар байна. Хэрвээ чадахгүй бол Зарцсанаар тэр бяслагын даруй хааж ир. Эрхэм дээдс ээ, би тэр хүүг хаанаас хайхаа ч сайн мэдэхгүй байна. Хорвоо дээр хэдэн зуун төрлийн бяслаг байгаа. Чамд ажилгүй болоход хэдэн зуун арга байгаа шүү. Мэдлээ хадагтай хот даяар хайж эхэл. Мэдлээ. Оо, Энэ одоо юу вэ? Юу болоод байгаа юм бол? Аа? Өнж яагаад бяцлаг хайгаад байгаа юм бол? Мэдэхгүй. Тэр бяцлаг их азтай залуу байна даа. Дү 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 дү. Хүүх. Гүнжийн төрсөн өдрийн үдшилгэн дээр байсан бяцлагийг хайж байна гэнэ. Чи үсттэй тийм ээ? Аа, би биш ээ найзаа. Би гүнжийн царайг нь ч хараагүй. Явцгаая. Тоглоомын газар руу явъя. Тэнгэр минь гэж 100 сая ногоо өгнө гэнэ. Хэнд хамаатай юм бэ? Ийм их мөнгө хэнд ч хэрэггүй шүү дээ. Бас цоо шинэхэн snack box ихийг өгнө гэнэ. Snack box нэгэ хэлэхгүй яасан бэ? Дараа уулзъя. Би явлаа. Хөөхгүй энэ дарааллын хэзээ тийшээ очих болж байна. Ямар удаан байна? Энэ дарааллын төгсгөл үү? Шинэ тоглоом дээр байгаа тоглоомнуудыг тоглоно гэж бодохоор л Ойрд миний бие таар байна. Намайг тайван. Таны төлөө талхны мунхлаг хотын бүх бяцлагыг цуглуулчихлаа эрхэм дээдс. Ганцхан та л бяслагны үнэрийг мэдэж байгаа. Тиймээс та өөрөө мөн эсэхийг тогтооно уу? Үнэн гэж юу? Миний хайртай бяцлаг наашаа ирэх юм уу? Өчигдөрхөн юм шиг л санаж байна. Тийм үнэрийг хэзээ ч мартаж чадахгүй. Өнөөдөр гэж юу? Би тоглоомын шидтэн бяцлагтайгаа ингэж хамт тоглох нэ. За, эхний бяцлагыг түргэн оруулаарай. Эрхэм дээдсийн амгалан айлтгая. Би таны төлөө ирлээ. Цор ганц моцарелла бяцлаг танд үйлчлэхэд бэлэн эрхэм дээдс ээ. Царай нь ийм дугуй байсныг санахгүй байна. Тэгээд ч миний бяцлаг гэхэд үнэр нь шинээрээ байна. Биш. Гүнжээ гуй хүлээлдэ. Сайн уу Гүнжээ? Намайг Чедар бяцлаг гэдэг. Хурц үнэрийг минь үнэртэж үзнэ үү? Тэгвэл та хайж байгаа зүйлээ гарцаагүй олно. Яа! Амттай байна. Гэхдээ миний бяцлаг илүү гашилсан. Хурц биш харин муухай үнэртэй. Дараачийнх нь. Би цэнхэр бяцлаг байна хадагтай. Сайн уу? Би бол Рикото. Дараачийнх нь. Намайг Эмментал гэдэг. Дараачийнх нь. Намайг утсан гауда. За. Дараачийнх нь. Дараачийнх нь. Дараачийнх нь. Энэ бүхэн чинь дуусах юм уу? Энэ янзаараа би бяцлагаа олохгүй юм байна даа. Бяцлаг минь яачихсан юм бэ? Эрхэм дээдс ээ, одоо битгий бүү өгөөч. Энэ дэлхийд зөндөө олон бяцлаг үлдсэн байгаа. Та удахгүй тэр хүүгээ олно. Олохгүй. Ингээд дууссан. Би насан туршдаа гуниглана. Чи мөн үү? Миний бяцлаг үнэр нь мөн байна. Үнэхээр мөн байна штэ. Гүнжээ, төрсөн өдрийн үдшилэг дээр чинь байсан бяцлаг би байна. Танд үйлчлэхэд бэлэн. Оо бяцлаг минь үнэхээр хүрээд иржээ. Энэ хаа хамаагүй жаалыг хайгаад байсан хэрэг үү? Сонин сонирхолтой байх юм. Та өнөөдөр сэтгэл татам харагдаж байна. Бяцлаг минь 10 дугаар үеийг давж чадна биз дээ тийм ээ? Юу? Надаар тоглоом тоглуулах гэж л хайгаад байсан юм уу? Тийм ээ мэдээж. Энэ тоглоомыг дуусгахад чи туслана биз дээ? Аа, мэдээж. Чи хамгийн мундаг бяцлаг ямар гайхалтай чадварлаг гэж. Үнэн гэж юу? Сүүлийн үеийг нь ийм хурдан давчихлаа штэ. Бяцлаг сайн байна. Зүгээр дээ. Та яаж байна? Анх харсан өдрөөс миний зүрх зөвхөн чиний төлөө цохилж байгаа. Надад чиний тоглоом тоглож байх төрхнөөс өөр юу ч бодогддоггүй. Энийг талархсан сэтгэл гэж бодоорой. Үгүй. Энэ үед зугтана гэж байхгүй шүү. Эрхэм дээдс ээ, та зүгээр үү? Над бяцлагаа барь. Хэн ч гүнжид үгүй гэж хэлдэггүй юм. Энд ямар донат нь болоод байна? Байна уу? 911 үү? Бүгд намайг үнэрлээд энд ухаан алдчихлаа. Ямар яаралтай хэрэг гарсан бэ? Байна уу? Байна уу? Шокогийн анхны хайр. Нэг аяга кофе авъя. За, мэ аваарай. Жимстэй цайны ханхилан үнэр. Аа? Яагаад кофенаас жимстэй цай үнэртээд байна? Арай аа? Аа. Сайн уу? Чи Шоко мөн биз дээ? Аа? Жимстэй мовлын ах уу? Бурхан минь хөөх ийм тохиолдол гэж байх аа. Ойрд юу хийж байна даа? Би талхны усчны газар ажиллаж байгаа. Харин та? Би компанид ажиллаж байгаа. Тэр яах вэ? Чи өмнөхөөсөө хөөрхөн болчихжээ. Үс чинь хүртэл улам хөвсийгөөд. Таны жимстэй цайны анхилан үнэр яг хэвээрээ байна шүү. Хүй, 9 цаг болчихсон байна. Ахаа, уучлаарай би түрүүлээд явлаа. Түр хүлээгээрэй. Шоко, өнөө орой завтай юу? Юу? Энэ хавьд гоё хоолтой газар байгаа. Хамт орох уу? Мә, энэ миний нэрийн хуудас. Пирамид компани борлуулалтын ахлах. За. Түтүрү. А? Өглөөний минь Choco. А? Шоко, чи зүгээр үү? Ноён талхаа. Шоко нэг л биш ээ. Юманд ухаанаа алдчихсан юм шиг л. Юу? Шоко ухаанаа алдчихсан? Шоко юу болов ээ? Юу вэ? Энэ яаж байгаа вэ? Энэ нэрийн хуудас байна. Жимстэй Монголын. Хүний юманд битгий дураараа хүрээд бай. Шоко, яагаад байгаа юм бэ? Юу вэ? Наадах чинь найз залуу чинь юм уу? Үгүй. Муу юм шиг байна. Шоко найз залуутай байсан гэж юу? Үгүй, тийм биш. Тэр ахтай ахлах сургуульд байхдаа танилцаж байсан юм. Битгий. Палаасандаа байгаа бүх юмаа өг. Ямар ч мөнгө үлдээлгүй өг гэж байна. Үнэхээр мөнгө байхгүй. Байсан бүх мөнгөөрөө гитар авчихсан. Юу, гитараа? <laughs> Юу гитар яриад байгаа юм? Хөөе, одоо больцгоохгүй юу? Энэ жоох юм байж юу вэ? Явж байсан газар руугаа яваа. Алив, босоод ир. За баярлалаа. Чи бид хоёрыг тоохгүй байна уу? Бидний хэн гэдгийг мэддэггүй юм шиг байна. Та нарын хэн гэдэг чинь надад огт хамаагүй. Хоёр том талхны илчгээд нэг жижигхэн мофлиныг дээрлэхэд байж болохгүй штэ. Энэ чинь одоо юу юу гэнэ? Юу ч чадахгүй юмнууд байж. Өршөөгөөрэй. Надад тусалсанд баярлалаа. Намайг Жимстэй Мофлин гэдэг. Чамайг хэн гэдэг вэ? Шоко. А, Шоко. Энэ нэр юм. Шоко, энийг чамд. Энэ юу юм бэ? Өмнө нь тусалсны бэлэг. За, би түрүүлээд явлаа. Удаан жигнэж байж хөөрхөн гэнэ үү юу вэ? Шүлгийн ном байна. А? Энэ юу вэ? Өмнөх явдалд баярлалаа. Найзууд болох уу? Жимстэй Мофлин. Найз аа? Хөөрхөн юм аа. Бороотой салхитай шөнө. Ямар ядаргаатай юм. Хэн дээвэр дээр дуулдаг байна? Намайг хүлээж аваач. Шоко. Ингээд бас таардаг байж. Өө, аха. Чи ч гэсэн дуунд дуртай юу? Чи тоглож үзэх үү? А, үгүй хэрэггүй. Би заагаад өгье за юу? За. Энэ бол до мажор. Аа. Хөөх, гитар дардаг аяга билүү гэнэ? Ямар гоё юм бэ? Эмэгтэй хүний сэтгэлийг татахад гитарыг гүйцэх юм байхгүй. Зөвхөн тэр ч биш ээ. Шоко. Сайн уу? Яагаад бэлэн гоймон идэж байгаа юм бэ? Одооноос энийг идээрэй. Энэ юу юм? Чамд зориулж хийсэн юм аа. Надад уу? Амттай юм аа. Тийм байгаа биз? Энийг бас идээд үз. Хой Шоко. За. Би шүлэг бичсэн юм л да. Сонсоод үзэх үү? Та өөрөө шүлэг бичсэн юм уу? Нэг шөнийн тэнгэрийн бяцхан од гэдэг шүлэг. Харанхуй шөнийн тэнгэрт гэрэлтэн гялалзах бяцхан од хэдийгээр жижигхэн ч гэлээ нүд гялбам үзэсгэлэнтэй чамд ойртон очихсон ямар байна? Чамд зориулж бичсэн шүлэг минь. Надад уу? Зүгээр л юм. Шоко. Аха. Дарвалзаж байх шивдээ. Хаан ирчгээд айлгуутаад байна. Энэ биднийг булай болгосон. Хариугаа авч байж сална. Жимстэй муффиныг авармаар байгаа бол хичээлийн дараа дээвэр лүү ир. Эд нар ихтэй. Зүгээр орхихгүй дээ гайгүй. Аха! Шоко, хурдан ирээд намайг авраарай. Чи чимээгүй байж бай. За, энэ чинь хэн бэ? Нөгөө сагсуу охин мөн үү? Ахыг одоохон тавиад. Өөх, аймаар юм аа. Ингэнэ гэж бодоо юу? Хүүхдүүд ээ, дайраарай. Шоко. Муу сайн шайлахгүй юм уу? Хөөе. Ахаа зүгээр үү? Чи бүр аймаар юм аа. Айхаа? Чи яаж ганцаараа 17 хүнийг дийлж байна? Би чамаас бүр их айж байна. Юу вэ? Хүн тусалж байхад Өршөөгөөрэй. Шоко эгч таны агуу тулааны чадварт сэтгэл алдарлаа. Бид ч гэсэн тан шиг хүчтэй болмоор байна. Биднийг өөрийнхөө туслах болгооч. Эгчээ биднийг удирдаж яваач. Ой, Шоко. Яацгаагаад байгаа юм бэ? Тэр зүйл болсны дараа би өөр сургууль руу шилжиж бид дахин уулзалтаагүй. Хөөх, 17-гийн эсрэг ганцаараа тулалдаж байдаг Шоко ч мундаг юм аа. Гэхдээ юун тийм аймхай амьтан байдаг байна. Тэгээд тэр жимстэй муфлын ахтай дахиад уулзахаар болсон юм уу? Тийм ээ, өнөө орой уулзна. Нээрээ юу? Тэгэхээр удахгүй юм байна шүү дээ. Ноён талхаа хурдан Шокогийн үсийг янзлаад өгөө. Анхны хайр нь бүтэх алтан боломж чинь билүү? Тэгье. Анхны хайртайгаа уулзах гэж байхад гоё болгоод явуулнаа. Хэрэггүй. Би зүгээр явсан чинь. Үс засалтын төлбөрт битгий санаа зов. Чамд ажилчдын хямдрал гээд 50% хямдруулна. За, тэгвэл Шоког өөрчилөх үү дээ? Тийм ээ. Эхлээд энэ том үсийг авнаа. Яаж байгаа юм бэ? Үсний загвараа өөрчлөхийн тулд өөр арга алга. Ямар байна? Алдарт хатан Клеопатра засалтдаа. Таалагдахгүй байна. За, залуухан. Хар даа, хайр татам пони загвар ямар байна даа? Дэндүү жаахан хүүхэд шиг байна. Эгдүүтэй баншин загвар ямар вэ? Энэ одоо юу вэ? Арай инээдтэй байж тээ. Ээ, баншин загварт хүртэл дургүй эзэх юм уу? За яах вэ? Өөр арга алга. Үлдсэн хөзөр Одри Хепберн загварыг үзүүлэхээс. Үхүү. За, ямар байна даа? Энэ би гэж юу? Хөөх Шоко, ямар хөөрхөн юм бэ? Таалагдаж байна уу? Тийм ээ, дажгүй юм байна. Шоко, амжилт! Анхны хайраа бүтээгээрэй. За. Өөх тийм үү? Ямар гоё тоглог юм бэ? Шоко. Оо, сайн уу? Уучлаарай. Би хоцорчихлоо. Дэндүү их ажилтай байлаа. Шоко, чи үсний засалтаа өөрчилчихсэн юм уу? Ямар гоё зохиж байна. Тийм байна уу? Өмнө нь ч гэсэн хөөрхөн байсан. Гэхдээ одоо бүр ч хөөрхөн байна. Баярлалаа ахаа. Үнэндээ Шоко, өнөөдөр чамд зориулж нэг юм бэлдсэн. Чамд энийг өгөх үү, яах уу гэж бодсон л доо. Одоо л боломж байх. Энийг чамд. Энэ юу вэ? Пирамид гоо сайхан. Манай компани шинэ гоо сайхны бараа гаргасан юм. Эко найрлагатай болохоор түрхэхэд л зөөлөн толигор арьстай болно доо. Чамд тусгайлж хямд үнээр өгнө. Юу вэ? Гоо сайхны бүтээгдэхүүн зарах гэж л уулзъя гэсэн юм уу? Үгүй. Шоко үнэхээр сайхан бүтээгдэхүүн болохоор санал болгож байгаа юм. Больё. Энэ хулчгартай дахиад харьцах хэрэггүй юм байна. Хөөе. Чи энэ хулчгартай дахиад харьцах хэрэггүй байсан юм. Тэрнээс чинь болоод бөөн батга гарчихлаа. Зүгээр орхихгүй дээ. Чам шиг юмнууд алганы амт үзэх хэрэгтэй. Авраарай. Яа! Үгүй, үгүй. Хөөе, чи юу вэ? Уурлаж байгааг чи ойлгож байгаа ч хүч хэрэглэж болохгүй шүү дээ. Хөөе, наад гараа авахгүй юу? Ёстой залгамаар юм. Шоко. Энэ удаад ч гэсэн намайг аварлаа. Чамд үнэхээр их баярлалаа. Юу гэж? Аха, та одоо ч өмнө нь ч яг хэвээрээ байна. Ямар талаараа? Царайлаг нь уу эсвэл соёлтой нь үү? Үгүй дээ. Арчаагүй зан чинь. Дахиад битгий холбоо бариарай. Шоко. Юу вэ? Шоко яагаад хуучин шигээ болчихов вэ? Сэтгэл гаргаад 50% хямдруулж байхад чинь дээ. Уучлаарай ноён талхай. Гэхдээ энэ үс л миний жинхэнэ догь төрх юм шиг байна. Тийм шүү. Шокод энэ үс хамгийн гоё зохидог юм. Дахиад засч өгөхгүй дээ. Брэндний уулзалт. Өглөөний мэнд. Өглөөний мэнд ноён талхай. Танд шууд ирсэн байна. Өө, цэцгээний тусгай нээлт. Хатан билууны төрсөн өдрийн урилга. Хог бүгд хэрэггүй хог. Энэ чинь Ноён талхай яасан бэ? Хэнээс захиарсан? Манай аав ирж байна гэнэ. Ирж байгаа нь сайн биз дээ. Ээ буу. Манай аав. Энгийн нэг аав байгаагүй. Би нэр төрийг юунаас ч илүү эрхэмлэдэг чинээлэг айлын хүүхэд. Манай аав Брэндон хүүхдүүдэд нэр төрөө өргөж яваарай гэдэг байсан. За, Брэд бий. Чи дуулгах сайхан мэдээтэй гэсэн үү? Тийм ээ ааваа. Би эхний оролдлогоор элсэлтийн шалгалтанд тэнцсэн. Өө, миний ууган хүү анхны оролдлогоороо тэнцсэн байна. Баяр хүргэе. Та намайг сайн хүчилсэний ач шүү дээ ааваа. <laughs> Мөн Брэдвард чамд ч гэсэн хуваалцах мэдээ байгаа гэлүү. Тийм ээ. Би Мэйо клиникийн бэлтгэл ангид тэнцсэн. Өө, Мэйо клиникийн бэлтгэл анги бахархахгүй байхын аргагүй. Би таныг дуурайгаад ухаантай болсны ач шүү дээ ааваа. <laughs> Та хоёрыг хүү минь гэж дуудаж байгаагаараа бахархаж байна. Хундага тулгалгүй яахав? Хонгор минь. Талханд ч гэсэн хэлэх сайхан мэдээ байгаа. Тийм үү? Талх жүжигэнд орсон. Жүжигчин болно. Тийм биз дээ, талхаа? Аа, тийм ээ. Чицковын жүжиг байгаа юм. Би их том дүр авсан. Их том дүр гэнэ. Так дуусав. Үгүй. Талхаа. Би дандаа залхуурдаг. Одоо бүр худалч болох нь. Хэзээ том болох юм бэ? Хонгор минь. Худалч залхуу бол чи миний хүү биш. Яв. Битгий эргэж ир. Талхаа. Тэр бүлийн минь гутамшиг. Гэрээсээ явснаас хойш 20 жил өнгөрчээ. Тэр цагаас хойш би аавтайгаа яриагүй. Өнгөрсөн амьдрал чинь ийм өрөвдөлтэй гэж мэдсэнгүй. Болоод өнгөрчихсөн шүү дээ. Би зүгээр. Амьдрал чинь их хэцүү байсан байх даа. Мэдсэнгүй штэ. Ойлхаа больцгоо. Ноён талх ямар их амжилт гаргасныг аавд нь харуулцгаая. Тэгье. Тех хэрэггүй. Ноён талхаа бидэнд итгээрэй. Таныг насан туршдаа өрөвдөлтэй хүү чигээр нь үлдээхгүй. Юу? Өрөвдөлтэй гэнэ? Талхыг алдаршуулах ажиллагааг эхлүүлье. Бүгд ажилдаа ороод. Талхны мухлаг хотын Талхны мухлаг хот руу хөдлөх гэж байна. Хаа хүрэх гэж байгаа юм эрхэм ээ? Талхны үсчний газар руу явж байна. Талх үсчний газараа үс засалтын Шангрила үс зас занаад уу талх үсчний газар уу? Тийм ээ. Алдартай газар уу? Алдартай юу гэнэ? Талхыг танихгүй хэн байсан юм? 10 жил дараалаад оны шилдэг үсчин болж байна. Талхаар ганц удаа ч болов үсээ засуулах нь миний мөрөөдөл. За тэгвэл Албан ёсны талх амттангаа аваарай. Талхандаа бас байгаа шүү. Талх ийм алдартай юм уу? Тэгэлгүй яах вэ? Манай хамгийн мундаг алдартан. Сайн уу? Гурван зөөлөн талхнаас авъя. Тэгээ 3 доллар. Талхны наалт 99 үлэнгэнэ бүгдийн цугларна. Хөөх, амжилт хүсье. Тэнгэр минь. Талх нээрээ л эндхийн алдартай юм байна. Та талх үсчний газар руу очих уу? Тэнд шууд талх үсчний газар руу явдаг тусгай такси байгаа. Тусгай такси гэнэ. Сайн байна уу, эрхэм. Талхны шүтэн бишрэгчдийн үйл ажиллагаа удахгүй эхэлнэ. Хэний шүтэн бишрэгчдэн гэнэ? Тань үнэхээр атаархаж байна. Өнөөдөр 100 шүтэн бишрэгч сонгогдож талхтай уулзаж гарын үсгийг авна. Энэ удаа би сонгогдоогүй. Үсчин гарын үсгээ өгөх юм уу? Үсчний газрыг хар даа. Талхны шүтэн бишрэгчид гарын үсгийг авах гэж өдөржин оочирлож байна. Эрхэм ээ, хүлээгээрэй. Энийг талхад өгчихгүй юу? Таныг дургуутсахгүй гэж найдаж байна. За тэгье. Аа? Би гарын үсгийг авах гэж шөнөжин энд хоносон. Өнөөдөр талхны гарын үсгийг авахын тулд дүүргэлтээ хийлгээгүй. Аа? Хөөе ноён. Дараалал дайрвал танд л муу даа. Бид шөнөжин хүлээсэн штэ. Би гарын үсэг авах гэж ирээгүй. Хүүтэйгээ л уулзах гэсэн. Тэгээд хүү чинь хэн юм? Талх эндхийн үсчин миний. Та аав нь юм уу? Нээрээ яг адилхан юм байна. Тантай уулзах нэр төрийн хэрэг талхны аав аа. Жинхэнэ сууданыг өсгөх танд ямар байсан бэ? Би насаараа халзан явж байна эрхэм ээ. Толгоон дээр илээд өлс ургуулаач. Маргааш би замын шалгалттай. Амжилт хүсээрэй аав талх аа. Миний хүү хаана байна? Хүлээсэнд баярлалаа нарийн боовнууд аа. Ноён талх шүтэн бишрэгчидтэйгээ уулзахад бэлэн. Ноён хараач. Ноён талх. Вау. Талх аа уулзалгүй их уджээ. Чамайг магтсан байхыг харсан юм л даа. Гэхдээ ийм алдартай гэж бодсонгүй. Сайн уу аав аа? Манай туслах таныг талхны мухлаг хотоор зочилж яваа гэсэн тухтай байгаарай. Шоко. Аав таван одтой зочид буудал хувийн лимузин захиалж өг. Аа за. Анх удаа ирж байгаа бол би танд бяцхан аялал хийж өгье. Миний авсан шагнал цомнууд. Хөөх ямар олон цом бэ? Хиад хармаар байвал зойронд цомнууд байгаа. Тэгээд бас болоогүй. Хатан билүү, гүнж билүү, кинонууд, рок хамтлагууд гээд бүгд миний шидэт гараар л үсээ засуулна гэдэг юм даа. Тийм ээ. Ноён талх, ноён талх, Ноён талх. Ноён талх аа баларсан шүү. Гал тэрэгний ажилчид талх зурагт хуудаснуудыг аваад хаяжгаж. Аав энэ чинь гал тэрэг аль хэдийн илчихсэн гэж дууллаа. Талхыг алдаршуулах ажиллагааг мэдчихвэл одоо яана? Ингээд энэ шарсан талх хэн юм бэ? Хөгшний нийс тасал тантай адилхан юм аа. Талх аа! Чи намайг мэхэллээ. Энэ олон жилийн дараа өчүүхэн ч өөрчлөгдөөгүй байна. Худлаа, худлаа. Бүгд худлаа. Хэзээ том болох юм бэ? Худалч талх миний хүү биш ээ. Ахиж хэзээ ч чамтай уулзмааргүй байна. Би алдартай байсан ч гэсэн хэзээ ч бахархлыг чинь төрүүлж чадахгүй. Та угаасаа намайг хүүгээ гэж бодож байгаагүй. Ноён талх аа. Ноён талх аа битгий яв л даа. 20 жил бас л нэмэргүй хэвээрээ байна. Одоо явцгаая. Гүйгээрэй. Үгүй буцаад ирээч. За уу. Баярлалаа. Талх таны бахархлыг төрүүлэх гэж л тэгсэн юм шүү. Та хүүгээ өршөөгөөрэй. Та надад л уурлах хэрэгтэй. Үнэнийг хэлэхэд би л уучлалт гуйх ёстой. Олон жил өнгөрлөө. Гэсэн ч хэцүү л байна. Энэ талхны бага насны дурсамжууд байгаа юм. Буцаж ирэхээр нь заавал өөрт нь өгөөрэй. За баяртай. Аа. Зургийн цомог уу? Талхны бага насны дурсамжууд аа. Энэ юу вэ? Ноён талх аа. Энд байгаа гэж мэдсэн юм аа. Намайг үнэхээр уучлаарай. Бүгд миний буруу. Энийг танд. Юу юм? Аав чинь явхаас өмнө энийг танд өгөөрэй гэсэн юм. Юу юм? Зургийн цомог уу? Хэрэггүй, баярлалаа. Ноён талхаа гуйж байна. Зүгээр харчих л даа. Та аавыгаа буруугаар бодсон байна. Энийг миний төлөө хийсэн гэж. Аав чинь таныг энэ хорвоогийн юунаас ч илүү их хайрладаг. Өнөөдөр тантай учраа олох гэж ирсэн байна шүү дээ. Ноён талхаа одоо ч оройтоогүй байна. Гал тэрэг хотоос хөдлөхөөс өмнө хурдан яв. Хонгор ижүүлээ та минь ноён талхны л аж шүү дээ. Талх байгаагүй бол бид энэ Валентины баяраар нэг нэгээ үнсэж чадахгүй л байсан. Оо, Ромео минь, чи номноос сурсан юм шиг үнсдэг шүү. Маргааш би ярилцлагатай сандраад чадахгүй байх аа. Талх дээр цаг ав. Үсийг чинь гоё засаад өгөх бол. Би талхнаас уучлалт гуйсан ч болоосой. Аа. Би хөгцөрч байггүй л байгаа. Аава, би вэ талх. Талх. Аава. Миний хүү. Миний хүү. Аава, буцаад ирээч. Талхаа. Уучлаарай хүү минь. Аава. Аава, би танд хайртай. Ээжээ, тэр хүн уйлаад байна. Тийм байна. Цүнхээ гал тэргэнд үлдээчихсэн бололтой хүү минь. Сүү талх болсон нь. Ноён талхаа. Уучлаарай. Би ахиад удаж болохгүй. Хурдан минийхийг засаад өгч болох уу? Явах цаг болчлоо. Түр хүлээгээрэй. Сүү энэ үйлчлүүлэгчийн үсийг засаад. Би юу? Нээрээ би болох юм уу? Тийм ээ. Манай Дороо жил гарan боллоо шүү дээ. Чадна гэдэгт чинь итгэж байна. Хичээгээд үзье. Би үнэхээр чадах болов уу? Тийм ээ. Чиний гялалзах цаг болсон шүү сүү. Жинхэнэ үсчин бол. За болчихлоо. Муухай харагдаж байна. Би ярилцлаганд орох ёстой шүү. Өөр хөрч байна. Уучлаарай хатагтай. Энд бэрхшээл гараа юу? Би ямар ийм хачин мангас шиг харагдах гэж ирсэн юм уу? Би танаар үсээ засуулах гэж л ирсэн. Одоохон холдож. Ийшээ суучихгүй юу? Би танд найдаж болно гэж мэдсэн ноён талхаа. Одооноос би зөвхөн танаар л үсээ засуулна. Баярлалаа. Ямар гайхалтай болов вэ? Ноён талх үргэлж шилдэг нь. Би цаг авч болох уу? Би ч гэсэн. Цаг авахд Шоко туслана. Хүнд өдөр байлаа. Миний чадвар арай л болоогүй юм шиг байна. Миний үсийг засаад өгөөч. Миний ч гэсэн. Би ноён талх шиг мундаг байсан ч болоосой. Аа? Энэ юун газар вэ? Хай жаала. Та хэн бэ? Би чиний шидэт бууз байна. Чамд тусалж хүслийг чинь биелүүлэх гэж ирлээ. Залуу сүү юу хүсэх вэ? Хүсэх ээ? Чангахан яри хүү минь, би хөгшин бууз сайн сонсогдохгүй байна. Мэдэхгүй. Эхлээд дотоодох юм. Аа, зайд сэнтэргээд ар сарах юм бодож байна уу? Ноён талх мундаг хүсэж байна. Би яг тэрэн шиг болмоор байна. Йоо, талх болмоор байгаа мó? Байзаараа үгүй. Болмоор байна. Талх болмоор байгаа юм биз дээ. Хүслийг чинь биелүүлсэн гээд бодчих жаалаа. Талх хэрэггүй. Баяртай. Би тэгэж хүсээгүй штэ. Тэнгэр минь гэж ямар хачин зүүд зүүдэл вэ? Цаг хэд болж байгааг ч анзаарсангүй хоцорчихлоо. Гүүхэйс. Өглөөний мэнд Шоко. Өглөөний мэнд Сүү. Байзаарай. Ноён талх ирээгүй байгаа юм уу? Манай дээвэр цоорчихжээ. Дээшээ гарч мөхөх гээд шатааваад гарсан. Дээвэр ээ? Юу алх нөхүүлээд хэ? Ажиллаа. Яхаараа дээвэр хүртэл цоорчдөг байна. Ноён талхаа алх аваад ирлээ өрхмээ. За баярлалаа. Би баярлалаа. Ноён талхаа. Сүү. 921 манай дарга ажилтан хоёр дээврээс уначихлаа. Юу болоод байна? Шоко би хаана байна? Ноён талхаа та дээвэр дээрээс унасан. Санахгүй байна уу? Түрүүн сүү та хоёр нэлээ өндрөөс унасан. Хачи ярих юм аа би сүү. Миний хоолой яагаад ингэж дуугараад байна? Би яагаад ноён талх шиг харагдаад байгаа бэ? Юу гэсэн үг вэ? Та толгойгоор хужтай унасан юм шиг байна эрхэм ээ. Тийм биш ээ. Би ноён талх биш. Би байна штэ сүү. За би эмч дуудаад хэ. Ийм юмыг зохицуулахад авдаг цалин минь бага. Шокод бол сүү гэж итгүүлэх арга байх л ёстой. Ахаа. Шоко, чи өчигдөр надад ноён талх ноёд бүгэлчих шиг боллоо гэж хэлсэн дээ. Бас цалин чинь нэмдэггүй болохоор Скрүүж Мак талх гэж хочилдог. Бас чи ноён талхыг хэн нэгэн хөршнийх ард мартсан хатаж хуучирсан. За итгэж байна чимээгүй. Тэгвэл та хоёрыг унахад би чинь солигдсон гэсэн үг үү? Тийм л юм шиг байна. Шиг болмоор байна. Йоо, талх болмоор байна. Би дунд эрхэм настай болмооргүй байна. Санаа зоволтгүй дээ сүү. Ноён талх дунд эрхэм наснаас хамаагүй хөгшин. Сэрэт хартал чи ноён талх болчихсон байвал яах вэ? Би тийм юм яриад байна. Ноён талхаа ашгүй та босчихоо юу? Би чинь дээрдэж байна уу? Дуугараач талхтай яриад байна. Тийм ээ, хамаагүй дээрдсэн. Тэгвэл ашгүй дээ. Таныг хэзээ өсчний газартаа очих вэ гэж манай эмнэлгийн утаснаас зөндөө асуулаа. Ноён талхаа хурдан буцаж. Яагаад нэг Ямар удаан юм бэ? Удаан хүлээлгэсэнд уучлаарай. Та гайгүй юу ноён талхаа? Таныг дээврээс унасан гэж сонссон. Ноён талхаа та ус засч чадна үстэй тийм ээ? Баларсан юм а би чадахгүй шүү дээ. Чаддаг болтлоо дүрээсгээд бай. Тийм ээ, одоохон засаж өгье. Би ноён талх шиг өөртөө итгэлтэй биш ч гэсэн заавал чадах ёстой. Энэ болох уу? Муухай байна уу? Яагаад одоо ингэж засаж байгаа юм бэ? Уучлаарай. Аль олон жилийн өмнө л ингэж засахгүй дээ. Юу? Тийм ээ. Ийм авангард загвараар би засуулж байгаагүй. Та үнэхээр нэр төршгээ мундаг юм аа ноён талхаа. Та шилтгэн. Сансрын цаа буга шиг харагдаж байна. Нарыг дэлхий дээр би ерөөсөө ийм харж байгаагүй байна. Гайхах юм аа зүгээр л гайхалтай. Засвал болохгүй юм байна. Юу вэ мушкианууд? Би загварын анхдагчтай хамт байна. Цорын ганц ноён талх. Ой талхаа, миний үсийг бас засаад өг. За. Хамтад талхны зах минь та нар ийм солиотой үсийг харж байсан уу? Шинэ засал хийлгэмээр байвал та нар ч гэсэн талх үсчний газрыг зориорой. Талхны мухлаг хотын хайртай үсчин даллаж байна. Итгэл засалтаараа талх дахин тоглоомыг өөрчиллөө. Ноён талхны стилийг юу гэж хэлмээр вэ? Талх бол суутан Пикассогоос ч илүү. Сонгодог хэв маягийг халж атал явдлын хязгааргүй өргөн нутаг руу орж байна. Харахад нүд баясам. Тиймээс ч талх бол талхны мухлаг хотын түүхэн дэх хамгийн шилдэг үсчин мөн. Ноён талх болчихсон чинь миний стилийг хачин гэж бодохоо больчихлоо. Янзтай юм аа. Суутан болчихвол ингэж санагддаг байх нь. Сүү. Чи хэр удаан ингэж байх гэсэн юм бэ? Эцэст нь буцаад сүү болж л таараа штэ. Тийм шүү. Ноён талх нэг л өдөр ухаан орондоо. Аа? Талх үсчний газар байна. Аа? За ойлголоо. Шоко сая хааны ордноос ярьж байна. Намайг хатны үсийг заса гэнэ. Гэхдээ буцаад сүү болохоо яасан бэ? Тэрийг дараа болъё. Одоо хааны ордонд ажил гарчихлаа. Их сонирхолтой сонголт байна. Би анх удаа ийм засалт хийж байна. Шавжнууд байгалийн эмзэг гоо үзэсгэлэн тодотгож өгнө. Шоколадны кремний далай дээгүүр нисэх ялаанууд. Тийм ээ, яг тийм ээ. Мөн өтөн эрхэм дээдсийн гоо үзэсгэлэн болон байгаль дэлхийн нөхөрлөлийг харуулж байна. Тийм ээ. Яг зөв. Эрхэм дээдсийн ноёрхол төгс үсний засалтай нь хамт гэрэлтэж байна. Ёстой шинэлэг харагдаж байна. Би урьд нь хэзээ ч ийм сайхан харагдаж байгаагүй. Юу болоод байна? Би яагаад сүү шиг харагдаад байна? Би юу болоод байна? Юу болоод байна вэ гэвэл өнөөдөр нэг өвчтөн эмнэлгээс гарна. Нээрээ дарга чинь өнөөдөр хадны үсийг засаж байгаа гэсэн. Хөгжилтэй шүү. Шууд дамжуулж байгаа үзэцгээе. Үс засалтыг шууд дамжуулаад хайран цаг. Аа! Би яагаад тэнд байгаа юм? Хөөе, хүлээч. Буцаад. Өө. Хатан өнөөдөр шинэ үсний засалтай танилцуулна гэсэн. Дандаа сайхан юм болдог наац шүү. Дог зассан байхаа. Ээжээ, энэ хэр удаан зогсох юм бэ? Ахиад жаахан л. Тавтай морилцохоо хүлээлгэсэнд уучлаарай. Хатны шинэ өөрчлөлтийг харуулна гэхээс хөл газар хүрэхгүй баяртай байна. Би анх удаа л ийм засалт харж байна. Хөөх, талх ахиад л шинэ сонирхолтой засалт хийж чадлаа. Гэхдээ танил харагдаж байгаа биз тийм ээ? Ээжээ, хатан яагаад толгой дээрээ баас тавьчихсан? Аварга том баас байна штэ. Чимээгүй хүн шаран дамжуулмаар байна уу? Юу? Баас аа? Нээрээ баас шиг харагдаж байна. Баас үүд самар байна. Баас дээрээ ялаатай. Чимээгүй бай та хүү минь. Даанч харсан юм шиг санагдаад байсан юм а тийм ээ? Бас өмгий үнэртэй байх та. Баастай ус, баастай ус. Балиар, балиар, балиар. Баастай ус, баастай ус. Балиар, балиар, балиар. Яаж зүрхэлж байна? Та нарыг хэн бэ? Тэнгэр минь бааснаас уу гарч ийн. Шинэхэн баас байгаа. Ямар их доромжлол вэ? Чи намайг түмний илүү дог болгож зүрхэлсэн гэнэ. Байцаараа эрхэм дээдс. Чи ч өнгөрсөн дөө энэ урагшийг одоохон гэмтэн даваачиж хий. Бэлээ. Би биш. Зогс. Буцаад ир. Яа. Одоо би яана. Хатан баста. Чамаас холд. Энэ удаа чи өнгөрсөн дөө. Миний дүр тоглоно гэнэ. Байцаарай. Аха, чи юм сурч ав уу хүү минь? Бас л та юу? Ямар аимшигтай зүйл байв аа? Би ноён талх болчихвол сайхан даа гэж бодсон. Гэтэл бүр ч муухай болгочихлоо. Би мундаг үсчин болчхоод бүгдийг өөрөө хийнэ. Би сайн сонссонгүй. Гэхдээ чи сургамж авсан байхаа жаал. Дараа уулзъя. Баяртай. Аа, баяртай шидэт бууз аа. Аа, Ноён талхаа та зүгээр үү? Талх гэнэ? Шоко би байна. Би ахиад зөв болчихлоо. Зөв хайрцагт орсон. Сүү гэнэ? Тэгвэл бүгд буцаад хэвэндээ орсон гэж үү? Тийм ээ. Ингээд нээрээ талх хаачсан юм бол? Юу, талх. Яг зөв. Энэ талхыг бүх насаар нь гэмтэн. Байцаар яагаад би гэж Хөөй, яагаад би гэж андуураад байна? Хөөй! Талхны болзоо. Сүү, засаа дуусчлаа. Үйлчлүүлэгчээ гаргаад өгчих үү? Тэгээ. Ирсэнд баярлалаа. Хөөе, одоо үсээ засуулж болох уу? Уучлаарай, манайх яг одоо хаа Хэзээ ч оройтохгүй. Манай үсчин өдрийн хэдэн ч цагт онгорлоо байдаг. Их урт шөнө болох нь дээ. Сүү. Шоко. Ядарсан харагдаж байгаа чинь яг 3 жилийн өмнө хугацаа нь дуусчихсан юм шиг. Тийм ээ. Өчигдөр шөнөжин ажил дээр байсан. Шөнөжин үү? 7 хоног ажил дээр байлаа. Орой болгон дандаа хонож байна. Гэртээ хоримоор байна. Яагаад хоноод байгааг мэдэхгүй. Уг нь үсчний хангастай үсттэй. Ноён талхыг найз бүсгүйтэй болговол яаж вэ? Хатагтай талхыг болзоонд урихын тулд эрт тарах хэрэгтэй болно. Найз охин. Ноён талхаа. Бас яасан бэ? Хөөе. Та сохор болзоонд явмаар байна уу? Сохор болзоо? Үгүй ээ, болзож байх цаг зав алга. Би яг танд тохирох эмэгтэйг мэднэ. Хөөрхөн, ээлдэг, ухаалаг, бас хөгжилтэй. Үйлчлүүлэгчид намайг гадаа дугаарлаад хүлээж байгаа. Цаг заваа нэг хүнд зарцуулах нь ашигтай биш шүү. Гэхдээ тэр эмэгтэй олон найзтай. Манай үсчинг олон үйлчлүүлэгчтэй болгож магадгүй. Манай царайлаг ухаалаг ноён талхны цэданд хүрэх эмэгтэй ховор шүү. Та хоёр бол тэнгэрээс заяасан хосууд мөн. Яах вэ, цагийн хувиараа хараад. Та ноён талх уу? Танилцахад таатай байна. Намайг тирамису гэдэг. Энэ их гоё газар юм аа. Шоколаданд дүрсэн амтат каноли минь гэж би яах вэ? Ноён талхны болзоо юу болсон бол оо? Ганц ч удаа болов цагтаа таармаар байх юм. Өглөөний мэнд. Тэгээд өчигдөр оройн болзоо амжилттай юу? Болзоо юу? Гайхалтай. Дахиад уулзахаар төлөвлөсөн. Тэгж байгаад нэг өдөр Грейн Мэнийг үзэх гэж байгаа. Гайхалтай байгаа биз? Тийм ээ. Би өнөөдөр эрт явна. Та хоёр ч гэсэн тарлаа. Бүтчихлээ. Янзтай. За, маргааш уулзацгаая. Сайхан амраарай. Маргааш уулзъя. Тийм ээ. Гэртээ харина гэхээр догдолж байна уу? Тэгэлгүй яах вэ? Таны л ач. Гэртээ харин манайд хамгаалагч нинжа хүчин гүйцнэ. Ноён талх аа. Тэр хүмүүсийн бие өвдсөн. Өнөөдөр надтай уулзаж чадахгүй гэнэ. Би ер нь яагаад болзоонд явахаа ч больсон юм бол доо. Дандаа л ажил гэдэг болж сүү энд байж байна үсттэй. Тэгэлгүй яах вэ? Баяртай. Би явж тирамисутай оройн хоол идлээ. Сайхан амраарай. Баяртай. Цагийг сайхан өнгөрүүлээрэй Эрхмээ. Урт бислэг бид хоёр явж видео тоглоом тоглоно. Аа? Ийм хурдан буцаад ирсэн үү? Гэнтхэн ажлын томилолтоор явах болчихлоо гэнэ. Болзох хэцүү юм аа. Ахиад л шөнөжин ажиллахаас та. Би нийгмийн амьдралтай байсан юмсан. Ашгүй нэг тирамисутай уулзах нь цэвэрлэгээгээ хийчихээд хараарай. Тэгээ. Болзоо цуцлагдчихлаа. Үйлчлүүлэгч хүлээж авахдаа бэлд дээ. За. Над болзохоор боллоо. Цуцлагдчихлаа. Бид болзоно. Завгүй гэнэ. Чи чинь яачихав вэ? Ноён талх дандаа төлөвлөгөөгөө өөрчлөхийн миний тэвчээр алдагдаж байна. Баярласандаа төлөвлөгөө гаргachаар буцаад л ажилдаа болчихоод байх юм. Танд өөр сайхан санаа байхгүй юу? Ноён талх хөдөлж эхлэх болсон юм шиг байна. Хөөх, ямар алхам? Хөөе, наашир ноён талх сэтгэлээ илчлэх хэрэгтэй. Эрхмээ? Юм асууя. Тирамису авахаа танд ямар санагддаг вэ? Бялуу штэ. Кофенд дүрдэг нарийн жигнэмэг. Тийм утгаар асуугаагүй. Тэгээд ч та тирамису авахад их таалагддаг. Нээрээ юу? Та сэтгэлээ илчилбэл яасан юм бэ? Илчлэх ээ. Нийн нуугүй ярилцаад санаагаа шууд илэрхийл. Хайр амархан ирдэггүй юм штэ. За, сайхан л юм. Гэхдээ яаж тэгэх юм? Санаа байна уу? Амархан. Сайхан цэцгийн баглаараас эхлээд бас үнэт илчил өг. Үнэт илчлэл хэзээ ч буруутахгүй. Та хэн бэ? Тирамисуг энд байгаа байх аа гэж бодоод энэ тирамисугийн гэр биз дээ. Ээжтэй уулзах гэсэн юм уу? Хөөе ээж, тантай уулзах гээд үүдэн дээр зочин ирлээ. Ээж. Хачин хуучин талх байна. Одоо хачин дуугараад байна. Би зүгээр л хачир юм байна. Дүрсгэж албан хоёр эгчигээ ээж гэж дуудаж болохгүй штэ. Ингээд зочин хүлээж шингээгүй билүү? Хэн ч алга байна штэ. Хачин уваа хачир ч гэнэ нэг юм хэлчихээд гүйгээд явчихсан. Чаала чи дандаа хачин тоглоом хийх юм аа? Ноён талх аа та өөдрөг бай. Та ийм биш шүү. Түх, би нэгэнт шийдсэн. Юу гэж? Би ажилтайгаа гэрэлсэн. Та арай. Зүүн аяа жаах. Чиний зүүн тал биш ээ, одоо хэтэрчээд байна. Аа, унагав. Яг тэгээд харж байна уу? Жаахан доошоо. Би уг нь гэртээ эрт харихыг хүссэн шүү дээ.. Тирамисутай ахиад уулзсан нь. Ахиад л намар боллоо. Хамгийн сүүлд уулзсанаас хойш бүтэн сар өнгөрлөө. Хайртай шүү хонгор минь. Тирамису зүрхэнд минь дутуу зуурсан гурил шиг нүх үлдээгээд явжээ. Тирамису минь. Энэ эмзэглэлийг чинь ямар их санана вэ? Мөн аядуу зөөлөн байдлыг чинь. Гэхдээ чинийхээ аз жаргалын төлөө би тавьж явуулах ёстой. Уралцъя даа, миний какаонд дүрсэн хайр минь. Хөөрхий ноён талх. Тирамису. Би цааш чамгүйгээр амьдарч чадахгүй. Надад ганцхан чи л хэрэгтэй. Гэхдээ Үнэнийг хэлээч. Чи надаас зайлсхийсэн. Би юуг буруу хийснийг мэдмээр байна. Хэл л дээ. Яагаад? Зүгээр нөгөө би Аа. Харав уу. Би халзан болохоор толгой руугаа какаоны нунтаг цацдаг юм л даа. Хоёулаа уулзах болгонд салхи салхилаад байсан юм. Өмнө нь хэнд ч хэлж байгаагүй л дээ. Харин чамд хэлэхээсээ санаа зовохгүй байна Талхаа. Талхаа? Бас нэгэн намар миний тавилан юм даа. Би өвөл рүү ганцаараа алхна. Ганцаардмал талх гав ганцаархнаа. Аа? Бүтүүлэг амьтан! Талх халзан болсон нь. Болчихлоо. Таалагдж байна уу? Мэдэхгүй. Юу? Муухай байна. Эртэд намайг ирэхэд бас л ингэж зассан шүү дээ. Сүүн крем, нэрс, гүзээлзгэн дээр элсэн чихэр цацсан шинэ юм алга. Сайн хар даа. Танайхыг юу гэж ярьж байгааг унш. Уйдгартай. Модонд орж байгаа стилээр засдаг газар олохоос. Дараачийн мэдээ. Талх үсчний газар маргаашийн мартагдсан түүх болсноо. Талхны мухлаг хотын иргэд тэдний үйлчилгээг модноос хоцорсон гэцгээж байна. Энэ бол чухал сэдэв. Сэтгэгдлээ хуваалцсан уу? Талх үсчин үү? Тэр хуучны газар руу хэн ч очихоо больсон. Яасан өөдгүй зөөлөн талх вэ? Сайн уу? Би хаана байна? Ийшээ ирэх ёсгүй шүү дээ. Аа? Өө хаяг андуурчээ. Үсээ маллах шахлаа. Яагаад ийм юм болоод байна? Миний засалт үнэхээр хуучирчихсан юм гэж үү? Эхмээ цай уу. Тайвширахыг хичээ. Царай чинь тааруу байна. Эртэд намайг ирэхэд бас л ингэж зассан шүү дээ. Тэр хуучны газар руу хэн ч очихоо больсон. Үсээ маллах шахлаа шүү. Чадахгүй. Би мундаг гэдгээ мэдэж байна. Бас яаж байгаа вэ? Талхны зах. Үгүй айлгүй дээ. Яасан? Юу болсон юм? Та үнэхээр болохоо байчихжээ. Юу? Юу яриад байгаа юм? Ийм байж болохгүй. Халзан үсчин гэвэл Үс чинь яаж үсгүй байж болох юм бэ? Стрессээс болж үс унадаг гэдэг л дээ. Хөөрхий амьтан мэдээ үзээд ингэчихлээ. Байзаарай. Би стресстэйгүй. Аа, нээрээ тийм. Санаа битгий зов. Үсийг чинь янзлах арга олчлоо. Энэ чинь яаж нэмэр болох юм? Би тан дээр үр суулгачихлаа. Дээрээс нь ургал хурдасгагч хийгээ. Тийм ээ. Сайхан үнэртэж байна. Ямар төрлийн ургамал юм? Га төвс. Га төвс хурдан ургадаг. Нэг л мэдэхэд толгой дүүрэн навчтай болох болно. Үгүй. Би талх болохоос цэцэрлэг биш шүү. Үзээд алдсан л даа. Аа, нээрээ эрхмээ зөөлөн эллэг хийвэл үс ургадаг гэсэн. Чинийх ургах нь уу харъя л даа. Олчихлоо. Юу олчихлоо гэж? Өндөг, гурил халзарсан хэсгийн чинь үсийг ургуулж магадгүй. Байзаарай, би халзан болоогүй. Тийм байна. Би жаахан халзарсан юм байна. Оо, хүйтэн байна. Өглөө гэхэд бүх асуудал байхгүй болно. Шинэхэн өдөр. Халзан үсний асуудал арилсаа. Арилсангүй бүр хажигн болчихож. Одоо би мангас болчихлоо. Байна уу? Эрхэм ээ, та ажлаасаа хоцроод байна. Үйлчлүүлэгчид хүлээгээд байна шүү. Би цаг хүлээж байна шүү. Тийм ээ. Үсчин чинь хааж очихсан юм? Аа, үйлчлүүлэгчид ээ. За, би очлоо. Миний байж байгаа царайг. Аа. Ямар их хоцорч байгаа. Малгайгаа унагаж эрсдэл гаргаж болохгүй. Тэнгэрийн авралаар малгайгаа унагасан. Үгүй юу? Одоо ойрхон байна шүү. Ноён талх яагаад удаад байгаа юм бол? Аа, ноён талх аа ямар нэг юм дуугарал даа. Юу болсон бэ? Тэнгэр минь, энэ юу вэ? Наад үс чинь яажсан юм бэ? Энэ чинь үс чинь биш үү? Ямар муухай харагддаг юм бэ? Энэ аймаар талхыг явуулаад өг. Нээрээ ингэж болохгүй юм. Зарим талхнууд Үсчний үс халзрах гэж байгаа юм шиг байна. Хэрвээ эднийд үсээ засуулвал би бас халзрах уу? Аймаар юм аа. Гүйц би өнгөрч. Чамаас л болж байгаа юм. Чи хаалга онгойлгосноос болж миний малгай хийссэн. За тайвшир та. Тийм муухай биш л байна шүү дээ. Тэгээд ч аятайхан харагдуулах арга байж л таараа. Муухай биш ээ. Миний зах нисээд явах нь. Одоо би яах болж байна? Тэнэг цэцгэн зангилаа болох уу? Утгагүй юм. Би өнгөрчээ. Засалт байна шүү. Шинэ мэдрэмжтэй бас орчин үеийн. Энэ гоё харагдаж байна гэж юу? Тийм ээ. Бүгд л дог засалт байна гэж хэлэх болно. Тийм гэж юу? Хөөх үс нь дог юм аа, тийм ээ? Зүгээр л гайхалтай. Ур чадварын бүр биширч эхлэв. Ямар гайхалтай загварлаг юм бэ? Хөөх, гайхалтай. Шинэ загвар уу? Би үсээ энд засуулна. Би эхлээд. Хөөх, өдөр ирэх тусам гоё болоод байна шүү. Тоглоомыг ахиад өөрчлөлөө эрхэм ээ. Хөөх. Би ноён талхтай адилхан болмоор. Ямар сонгодог залуу вэ? Ноён талх аа энэ загварынхаа Нууцаасаа хуваалцаач. Бид ч гэсэн дог харагдмаар байна. Иргэдийн ярьдаг. Тийм ээ. Хотын хамгийн дог газар бол талхны үсчний газар. Өө, сайн уу? Таны шинэ стил хүүхдүүдийн Би цаг авъя, би цаг авъя. Бид алдартай болж чадлаа. Чи ээлжийн хүлээлтээ. Би гадаа хэдэн цаг хүлээсэн шүү дээ. Үг байна уу? Ноён талх аа. Миний үсийг засаад өгөөч. Ноён талх аа. Балиартай наашаа хар.